Улс шувуу ажиллагааг идэвхтэй үргэлжлүүлж байгаа. Мөрдөн шалгах ажиллагаанаас оргон зайлсан хүмүүсийг гадаад улсаас авчирч шүүх ажиллагааг хэвээ явуулах хариуцлага хүлээлгэх шувуу ажиллагааг засгийн газраас зарлаж 92 хүнийг ирэн суруулж иж байгааг танилцуулж байсан. Хууль зүй дотоод хэргийн яамнаас дахин мэдээснээр 92 гих тоо нэмэгдэж 105 болсон байна. Үүн дотроос авилга албан тушаалтай холбоотой ирэн суруулж байгаа 17 хүн байгаа юм а. Эдгээр мэдээг үргэлжлүүлэн гэрэл чулуун студиэс мэдээллийг хүргэнэ. За. Шувуу ажиллагаа бол нэг үгээр хэлвэл гэмт хэрэг хийчээд эсвэл шалгагжих явцдаа гадаад орон руу хөлийн чанд руу орон зайлсан зүгцэн иргэдийг буцааж эх оронд нь ирүүлэх шүүх процессыг хурдлуулах юм ажиллагаа юм. За дипломат шуумаар гадаадын байгууллагатай хамтарч ээж за энэ гадагшаага орон зүгцэн иргэдийг бол авчрах боломжтой. За шувуу ажиллагааг явуулахад ямар ямар боломж байна вэ гэхэлэр за эрх зүйн туслалцаа харилцан үзүүлэх гэрээтэй орнуудтайгаа хамтран за энэ гадагш орон зүгцэн иргэдийг бол хөрөнд нь ирүүлэх боломжтой. За мөн интерполоор дамжуулан за ерөн сурвалжилж байгаа иргэд интерполын гишүүн орнуудаар дамжуулан за яг энд амьдарч байгаа иргэд байвал хил гайл дээр за мөн гимт хэрэг зөрчилтөй бүртгэлтэй байвал шууд одоо манай дотоодын байгууллагуудтай хамтран цагдаа одоо шүүх хүчний байгууллага нь хамтран ижлэх боломжтой. За мөн авилга эсрэг конвенцэд нэгдсэн улс орнуудын одоо цагдаагийн шүүх хүчний байгууллагуудтай хамтран за эдгээр иргэдийг бол ерэн суралжилж байгаа иргэдийг бол олж илрүүлэх юм гурван боломж байгаа. За эрх зүйн туслалцаа харилцан үзүүлэх гэрээтэй орнууд өнөөдрийн хувьд бол нийт 23 орн байна. За ямар ямар орн байгааг та бүхэнд график танилцуулъя. За энэ эрх зүйн туслалцаа харилцан үзүүлэх гэрээтэй орнуудын хувьд бол Куб улс байна. За Оросын холбооны улс хойд хөрштэй бид гэрээтэй байдаг. За Энтег улс. За дараагийн орн бол Канад улс. За бүгд найрамдагчдад ард уулстай бид ялтан солилцохлон эрх зүйн туслалцаа харилцан үзүүлэх юм гэрээтэй байдгийн байна. За өнөөдрийн хувьд бол 23 улсаагаа бол хууль зүйн яам болон засгийн газраас авилгатай тэмцэх жил одоо зарсантай холбогдуулан эдгээр одоо зарлагдаад байгаа орнуудын тоог нэмэгдүүлэх гэрээ байгууллагын орнуудтай бол нэмж гэрээ байгуулахар яриа хэл зэрэг бол сүүлийн өдрүүдэд идэвхтэй хийж байгааг бол хэлж байгаа юм аа. Сая бид нар Макаутай эрх зүйн талаар харилцан туслалцах гэрээг байгуулчлаа, эцэлчлээ. Улсыг бол соёрхон батллаа. А одоо бид нар бас Куб улстай эрх зүйн талаар харилцан туслалцах гэрээг их хурд өргөн мэдүүлээд ингээд явж байна. За мөн Интерполын шугамаар бас давхар ирэн суруулжилж байгаа. Энэ хүмүүсийг одоо цагдаагийн байгууллага шалгагдсан тохиолдолд зөрчил гаргасан тохиолдолд за мөн хил гайлаар нэвтрэн өнгөсөн тохиолдолд мэдээллүүдийг хүргэх шаардлагатай бол манай талд Интерполын шугамаар шилжүүлж өгөх юм зүйлүүдийг бид бас гаргаад явж байгаа. За энэ шувуу ажиллагаанд бол авилга албан тушаалын гинт хэрэгтэн төрд ажиллаж байсан этгээд за мөн иргэдэг заллиад гадагшаа орон зайлсан аж ахуй нэгжид их хэмжээний хөрөнгийг одоо залилж хохирол учруулсан гих зэрэг нийтдээ 100 гаруй одоо хүний нэр нэмэгдэж байгаа юм. Анх бол засгийн газраас зарласнаар 92 хүний нэрийг бол дэлгэрэнгүй зарласан бол энэ тоо илүү нэмэгдэж байгааг бол өнөөдөр хууль зүйн яамнаас мэдээлж байгаа юм. За эндээс төрийн өндөр албан тушаалтан авилга албан тушаалтай холбоотой одоо яг ерэн суралцлагдаж байгаа ямар ямар хүмүүс байгааг одоо тодорсон юм а. Чээ сайхан билэг. За Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан. Эрүүг эрэгт ялагдагчаар татдагдсан шалгаж явахдаа Америк нэгдсэн улс руу орно зайлсан гэж энэ албадах албаны хүмүүс мэдээлж байгаа. За удаан жаргал 5-7 төмөр зам хихи компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан. Чээ Гамбат гээд та хүмэдж байгаадаа өмнө нь ерөнхийлөгч асан батлахтай хамтран энэ хэрэг дээр шалгаж байсан. Тэ Бадамч унаа чм байгаа. Улсын хурлын гишүүн хасан тус тус шалгаж ирсэн хүмүүсийг энэ шуу ажиллагааны үрээнд эх орондоо одоо эргүүлэх тал дээр гадаад харилцаа дипломатын бүхий л арга хэрэгслийг ашиглаж эрүүл шалгах юм шаардлагатай ажлын хэсэг гараад төлөвлөгөө гараад ажиллаж байгаа. За манай улс шиг яг ийм авилгын эсрэг ерэн суралжилж байгаа иргэдийнхэн эсрэг одоо компанид ажил зарласан улс орнуудын кейс байна. 2015 бол бүгд найрамдагчдад ард улс за Тэнгэрийн тор гэдэг нэртэй ийм компанид ажлыг үндсэнд нь баяраа өрнүүлж за 120 гаруй орноос 4.8 мянган гаруй одоо албан тушаалтныг эх орондоо ирүүлж хариуцлага тооцсон ийм кейс гэдэг юм байна. Баярлалаа гэрчлүүлнэ. Дараагийн мэдээ. Улсын